Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3 дэлгэн дээр цугаар харуулсаас асууж байгаа хэм танд өдрийн мэндийг хүргэе. Улаанбаатар хотод маань 15 цаг 11 минут болжээ. Радиогийн 3 дугаар студиэс элдв шиби нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон хөтлөгч Анжгай, хөтлөгч Цэцэг, найруулагч Баяраа нар хамтарч өргөнө. Өдрийн мэнд хаа? За өдрийн мэнд хүргэе. Баярлаа. За өнөөдөр хэдүүлээ ямар сэдвээр ярилцах вэ гэдгээр үгүй гэж татгалзаж сурах шипигээ хоорондоо хуваалцах юм байна. Үгүй гэж хэлээ. Оо. За одоо нэрээ тийм бид нар ерөнхийдөө бол ийм харилцаатай холбоотой бас зүйлүүдийг оруулж ирэй гэж ингэж ярилцсан. За манай зохиолч маань бол яг одоо оруулж ирж байгаа юм байна. Энэ айгүй чухлаа. Маш чухлаа. Яагаад тэгэхээр хүн ингэдэг үгүй гэж хэлж чадаагүйгийнхаа төлөө өөрөө хүний өмнө эвгүй байдалд ороод идэг. Харин тийм. Тий, өөрөө хүний өмнө эвгүй байдалд ороод идэг. За яг хөө ингэдэг нэг хүмүүс сайндаа л таныг гадуур тай хөөхи тэр мана тэр өстө хүнд үгүй гэж хэлж чаддгүй шттл гэж ярих бах. Гэхдээ та тэр хүнд үгүй гэж хэлж чадаагүй байж юмыг нь хийж өгч чадаагүй болвол тэр амалсан зүйлээ тийм их чад амалсан зүйлээ биелүүлээгүй болвол таныг муу хэлнэ гэхээс шөөрхи амт үгүй гэж хэлж сураагүй юм байгаа юм гэж хизээч ярьдаггүй. Тийм шттээ. Тий. Тэг мана монголчууд ярьдэн шттээ ам алт бол барьж болтгүй гэд юм асуугууд нь ерөөсөө бодохгүйгээр шууд заа гэд ингэ зөвшөөрчдөг тий татгалзаж чаддгүй. Тэгэхээр ямар ч байсан хин нэг юм асуух юм бол эхлээд та эхлээ бодвол зүгээр юм болов уу гэж би л боддог. Яг чадах уу чадахгүй юу гэдэг бодож жагод за үнэхээр та хариулж хэлж чадахгүй би жоохон бодож жагод хэлээд өхөө гэд ч юм уу тий тэгж яхад хэлвэл бас болно шүү дээ. Гэхдээ маргааш шаргуу хэлээ гэж болно шүү дээ. Тий. Яагаад заавал тэр дорно гэж тийм ээ? Аа. Тий тэгч чад а одоо ч нэг үгүй гэж хэлж сурыг гэдэг. Одоо өнөөдрийн бидний нөгөө хоорондоо хуваалцах гэж байгаа шипи бол тэр шүү дээ. За хэдүүлээ үгүй гэж хэлж сурья. Үгүй гэдгийг яаж эвтэйхэн соёлтойгоор нөгөө хүнээ уурлуулахгүйгээр өөрөө ч эвгүй байдалд орохгүйгээр хэлэх юм бэ гэдгийг л ярилцах гэж байна тийм үү? Яг үнэ яг үнэ. Тэгээ ихэнхдээ л манайхан тэгчтэй ингээд нэг хүн ингээд нэг тийм. За миний төв ихчтэй нэг ингээд өгчих. Ахтаа нэг ингээд өгчих гэнгүүт. Оо за тэгээ тэгээ. Ямар ч бодохгүйгээр тэгж хэлчих чад. Тэгээд дараа нь нөгөө хүн чинь ч гэсэн танд итгэчихэж байгаа байхгүй юу? Оо тэг юм байна. Энэ хүн энийг хийгээд өгч юм байна гэж бодоод итгэсэн итгэчихэд ахт нь гоё ихчээр ээ ста надад ямар ч зав гараагүй штэ гэд. Тэгэхээр чи нөгөө хүний чинь ч ажил баларна. Тэр хүнд ч сайхан байхгүй, танд ч гэсэн нэг сайхан байхгүй. Тэгэхээр чадахгүй үедээ бол зүгээр л те. Шууд үгүйгээ хэлчихэн зөв юм уу? Альсуул тийм ч дээ. За одоо ийм юм учир шалтгаантай байгаа учраас би үгүй гэж тайлбарлаж хэлэх ёстой юм уу? Нэг болвол те. За ихчээ би эргээгээд ярий гэж хэлэх ёстой юм уу? Нэг болвол те. За би маргааш хариугаа хэлье гэж хэлэх ёстой юм уу? Гэт ингээд тэрийгээ гэхдээ бас өөр яаж гоёор илэрхийлэх юм ч гэдэг юм уу? Тийм шүү дээ. Заримдаа ингээд одоо бид нэр харилцааны талаар л ярьж яана л да. Үгүй гэж хэлэх гээд тэгэхээр би бол хувьда тайлбарлаж ингэж бодоод байдаг. Яагаад би үгүй ээ? Танд татгалзаж байгаагаа хэлж байгаа гэхээр тайлбарлаж ингэж би өөрөө бодоод байдаг. Гэтэл болохоор нөгөө хүн яасан олон долоо юм ярьт юм бэ гэж бодож магадгүй шүү дээ. Тэгэхээр яаж ихтэйхэн аргаар үгүй гэж хэлэх вэ? Яаж татгалзаж сурах вэ? Зарим хүмүүс нөгөө татгалзаж чаддаггүй. Тэрнээс болоод өөрөө айгүй хэвгүү байдалд орд юм шиг лээ. А ингээд нэг юу яйдсан. Зүгээр би яг өөрийнхөө амьдрал дээр гарсан нэг кейсийг хэлээ л да. А намайг ингээд те ингээд яг уг нь миний чаддаг юм. Гэтэ би тэр хүнтэй хиймээргүй байсан. А яг үнэ. Тий. Тэгэд тэр хүн намайг хоёлоод хичээл да ингичээл да гэж шалаал байсан. Би тэгэнгүүт нь за өгшин чи ингээд нэг цаг цаваа харъя гээл ингээд хойшлуулалаасаа хойшлуулалаасаа. Тэгэд би барыг залхаас нь тэрийг 6 дахь 7 дахь удаага хэлэхтэндээ за за одоо хутлаа юм шиг байна огшин ч амжихгүй юм шиг байна те үнэхээр ингээд цаг цаа болохгүй байгаа тань гэл хэлсэн. Тэгэхээр таны хувьд цаг хоцсон гэсэн үг юм. Тийм цаг хожоод тэгээд нөгөө хүн чинь ч барыг ойлгосон за энэ ч надтай цуг хийхгүй юм байна дөө гэж бодох хэмжээнд нь болгосон. Тэгсний дараагаар бол хамаагүй те тэрч хүлээж авахд амар байсан бах. Би ч тэгж хэлэхэд амар байсан. За за огшин үнэхээр амжихгүй юм байна огшин. Наад чинь бол мань ста яач ч бодоод ингээд цаг зав гаргаж ирэхгүй байгаа дээ. Чиний ажлыг алаад яхуу юухгүй огшин гэдэг. Нэг ясанда та сэтгэлзүйг нь бэлдээд исэн гэсэн үг үү? Тийм байх. Үгүй гэж за анжиг надаа үгүй гэж хэлж магадгүй юм байна да гэж бодох хүртэл нь явсан байна гэсэн. Бодох явсан гэсэн үг яг байна. Тий. За тийсэн чи энд нэг нээдтэй комент орж ирхэ. Хамт пив уух уу гэж асуусан чинь яагаад үгүй гэж гинэ? Үгүй гэдээ бол хэлсэн. Тий, үгүй гэдгийг бол хэлсэн. Яагаад үгүй гэж хэлсэн мэ штэ? За энэ уул уулын энэ бас нэрэ зөв. Үгүй гэдэг үгийг хүлээж авах сэтгэл зүйд суралцмаар байна.
Оо яг үнэ. Яг энэ айгуу чухал. Юу гэхээр те за ахын дуу маргааш өглөө хурж ирээ ахыгаа нэг нисэх рүү машинаар хүргээд өгчөөрэй. Үгүй ахаа би ямчихгүй. Чи бит ямар сүртэй энэ чи миний дүү ээжж байж гэдэг. Гэхдээ тэр хүн амжихгүй болвол амжихгүйгаал хэллээ шүү дээ. Тэрний төлөө тэгэл ингээл дэвэн галвын өмнөд хойд тус мус те тэгээд хамаатан садны харилцаа холбоо найз нөхдийн уялдаа өмнөх хойнох урд хойчийн юу юм бэ? Энд чинь те сарын өмнө хүн хэлвэл учиртай. Тийм шүү дээ. Те сарын өмнө хэлвэл оо нэр юм ах маань нэг удаа гуйсан. Би нэг өглөө тэр үнийг нисхүргээд өгч. Би төлөвлөж болно. Маргааш өглөө гэдэг чинь амар байхгүй. Тийм шүү. Хүн маргаашийнхаа ажлыг тэр үед маргааш өглөө төлөвлөсөн баг шүү. Би чинь маргааш өглөө тийм зүйтэй. Хүүхдээ сургуульд нь хөргөж өгч болно. Эхнэрээ ажилд нь хөргөж өгч болно. Танаас илүү чухал хүмүүс надад бас байгаа. Тэгэлгүй ядгийн. Тийм зүйтэй. Надад танаас илүү чухал хүмүүс байгаа шүү. Танаас өмнө тохирцсон чухал ажлууд бас байдаг. Оо үдээс хойш хуралдъя. Гэхдээ уучлаарай би өмнө нь ингээ хүмүүстэй өөр уулзалт тоглолцсон. Би очиж чадахгүй. Юу яриад байгаа юм бэ чи? Ийм чухал юм ярих гэж байна. Гэхдээ тийм чухал байсан юм бол 7 хоногийн өмнө хэлэхгүй яасан. Сарын өмнө хэлэхгүй яасан. Тэ? Шууд ингээд үдээс хойш уралдах нь ихлээр чи би яаж цаа гэхий. Үгүй л гэж хэлсэн шүү дээ. Өөр арга байхгүй дээ. Тэгэхээр энэ үгүй гэдэг үгийг хүлээж авах сэтгэл зүй гэдэг чинь нэрэл үний юм байна. Тийм. Маш чухал юм байна. Яг үнэ, яг үнэ, яг үнэ. Тэгээ ер нь бол хүнээс ямар нэг юм гуйхта алавтай юм шиг биш зүгээр энэ хүн надад туслах боломжтой болов гэдгийг бодоод за тийм бол юу яах вэ? Үгүй л яах вэ гэдэг бас бодвол зүгээр юм билэ. А хэрвээ намайг маргааш өглөө онгоцны бодлоор хөргөж өгч амжихгүй гэвэл надад дараагийн ямар хөлбөр байгаа лээ? Би дараа нь хэнийг гуйх вэ? Тийм бодсон байх юм бол танд харьцангуй гайгүй буу штэ. Яг үнэ, яг үнэ, яг үнэ. Энд могийн жаргал сайхан хэлсэн байна. Шууд үгүй гэд хэлээд сурцсан. Урд нь үгүй гэж хэлж чадахгүй өөрөө ядарчихдаг байсан штэ. Одоо бол шууд хэлээд л амар амгалан байдаг болсон. Тийм амар амгалан байдаг. Би одоо нэг хүнд ингээд за одоо надад бас нэг тийм том шаналгаа явж байгаа байхгүй. Манай нэг юм нөгөө нэг Скватер аймгийн сэтгүүлчд нийлээд нэг ном хийж байгаа. За би тэрэн дээр 3-4 хүний хөрөг бичнэ гэдэг. За тгий гэдэг ингээм амалцсан. Үнэндээ тэрийгээ би амжихгүй, нөгөө хүмүүстэйгээ уулзч амжихгүй, ингээл яваад байгаа. Би тэгээд заагаа хилцсэн учраас би тухайн үед нь үгүйгээ хилцсэн байсан бол би өөдөд амгалан явж байгаа юм шиг. Заагаа хилцсэн учраас би одоо банктэй цааш нөгөөдхийг нь хизээ бичвэл яаж нөгөө хүнээ олоод уулзчихсан. Тэгвэл би хөргийг бичих гэдэг юм л та. Гээд ингээд яваад байдаг. Энэ ингээд шаналгаал, шаналгаал яваад байдаг. Шаналгаал яваад байдаг те. Гих мэтэн эн чин хүнд нэг ийм цаагаа хилцсэн болох теэр хүн өөрөө өөрийгөө ингэ шаналгаад байдаг. Дотроосоо мохо мэрэл. Тий, уг нь тухайн үед юм. За, өгшин чинь үнэхээр амжихгүй. Та нар минь наагаараа зохицуулна уу да гэсэн бол амар байгаа. Харин тий. Тэгээ хэрвээ яаралтай биш бол тэгээ яаралтай ямар нэг юм хэрэг болоог бол заавал хариултаа хэлэх гэж яраадах бас хэрэггүй юм шиг үлээ шүү дээ. Тий, тий, тий. Жохон хүлээж байгаа л. А би маргааш хариулъя, нөгөөдөр хариулъя гэж байгаа. Тэгээл ажлаа төлөвлөж бодож байгаа л үнэхээр нэрээ амжихгүй бол за одоо амжихгүй байна гэ маргааш нэг өдөр хэлэхэд ч яах вэ? Тийм шүү дээ. Хүн ингээд хугацаа тий. Хоёулаа нэг өвлийч хуваагаад авчихгүй. Ивгүй эн чинь тий гэр оронтойгоо ярих хэвээр мөнгө төргөө бодох хэвээр. Тийм асуулт байгаа үст дээ. Тэнгүүд нь тий чадахгүй гэж хэлждэг. Нэрээ дараа нь очиод ингээд гэр бүлийнхэнтэйгээ ярьсан чи хүүшээ тийм ядхан байсан юм бол авахгүй яасан бэ гэв үү? Тийм шүү дээ тий. Эсвэл манай хэд шал өөр хүнээс юм идэж авсан байв үү? Тий. Маргааш юу яая? Би гэр бүлтэйгээ ярьж чад маргааш хариу өгье. Бас болом тий. Энд чинь бас нэг үгүй гэж хэлхийн нэг хөвлөр болчиход байна шүү дээ тий. За тэгэхээр хэдүүлээ энэ мэдчлэн бусдад яаж ээлдгээр татгалзах вэ? Өөртөө болон бусдад төвөг болохгүйгээр яаж үгүй гэж хэлж сурах вэ гэдэг шиг хоорондоо хуваалцсанаа. Мөн үгүй гэдэг үгийг зөв хүлээж авч сурыг. Яг үнэ. Тийм тэр тухайгаа бас яриа те. Тийм шүү дээ. Нэг ингээд яг үнэндээ те ингээд одоо юу гэдэг энэ надад туслахгүй яах вэ гэсэн үн дээр очил. Ахтаа нэг ингээд үгүй ээ. Нэг жоохон дотор зарс хийхдэггүй гэвэл тийм. Гэхдээ тэр хүнийг бодоход би бас тэ ингээд нэр яагаад энэ хүн яагаад заавал надад туслах хэрэгтэй вэ гэж бодож сурмаар л ахь. Адгийн наазах нь одоо ингээд автобусны дарангуудаа хүүхдүүдийг суудалд тавьж өгөх гэж тэгдэж шүү дээ. Гэхдээ ингээд хүлэн өгдсөн хүн байх юм бол очиод танд суудалд тавьж өгөхгүй байхад та уурлахгүй байх хэмжээнд сэтгэл зүгөө бэлтгэсэн байх хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Нэг ботлын тий. За. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эрүүл судас хүчрхий зүрхийг танд бэлгэлнэ. Equinox хамтарч ажиллаж байна. За. Equinox гэдэг чинь ийм юм байт юм байна. Би бүр амдаар нь олж харлаа. Би хаваасан шүү дээ.
Би энийг бүр ингээд гадаад юм бүтээхдэггүй юм байх гэж бодохгүй юу? Тэгээ ингээд харсан чинь үу дээр нь хөдөлгөө морьтой адуучин залуу дахиж явна. Юу үлээгээд хойдлыг нарсан Made in Mongolia гэж шүү дээ. Энд чинь манай шинжилгээ ухааны үйлдвэрийн Monhimo компани Монголда үйлдвэрлэж байгаа. Одоо өөрөөр хэлэх юм бол манай судлаачдын гаргаж авсан бүтээгдэхүүн гэсэн үг шүү дээ. Тэгээ икүн гэдэг нь болохоор латинаар адуу гэсэн утгатай нөгөө адууны үг дээд зүйл. Икүзин икүн гэж шүү дээ. За тийм байна. За тэрэн дээр X гэдэг нэмээд адууны хүч тамир гэсэн юм агуулгыг бэлэгдэж Equinox гэж өгсөн юм байна. Нэр нь. За энэ болохоор зүрх судасны үйл ажиллагааг сайжруулах, цусны сахарыг бууруулах, зүрхний шигдээс цус харвалдаас урдчил сэргийлэх ийм бэлтгэл байгаа. За одоо манад бол ерөөсөөр зүрх судасны өвчлөл бол номер 1 шүү дээ. Хамгийн том проблем. Манайх нь нөгөө амьдралын хөвчлөөс болж ийн хоол унднаас болж ийн ингээд энэс болоод ийм асуудал байна. За тэгвэл энэ Equinox-ийн найрлаганд нь юу байгаа юм гэхэлэр Q10 буюу коэнзим. Коэнзим Q10 гэдэг тийм коэнзим Q10 гэдэг. За тэр байгаа юм байна. Нато киназе гэж байна. Эсгэлсэн шар бурцхны ханд гэж байна. Витамин K2 байгаль дээр хамгийн хүчтэй судал зөөлхөлттэй витамин юм байна. Витамин D, K2 витаминтэй хавсарснаар судасны хатуурлыг илүү хурдан эмчлэхээс гадна кальцийн шимэгдэлтийг нь сайжруулж өгдөг гэж байна. Аа яг үнэ. За дээр нь магний зүрх болгон судасны булчингийн агшиг тэлх үйл ажиллагааг дэмжиж өгдөг. Магний хүртэл орсон байна гэж. За. Би ингээд имжит хөвтгээр миний судас ингээд гадна талаас харагдаад байгаа юм шиг мөрчлөнгөөсөө заавал нэг хамгийн багтаа 3 хатгуулж ийж ингээд тусал тариага хийлгэдэг аюул хэцүү байхгүй юу? Тэгээ сая 8 сард имлэгт хөвцөн чи имж намаад гисэн штт. C витамин юу, D витамин юу тэгээд энэ судасныхаа ханны бат бөх байдлыг нь сайжруул гэж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь энэ D, K2 гэдгийг витамин төч ерөөсөл судасны хананд үүсдэг тэр нөхөр шохожилтыг өөрөө уусгачдаг. Ийм уян хат тэн чанарыг нэмэгдүүлдэг ийм байгалийн бүтээгдэхүүн байгаа хгүй. Тэгэхээр ургамлын гаралтай гэсэн үг. Хэн уух юм бэ гэсэн чинь хэрв та ковид тусчсэн бол энийг уугаад үзэх хэрэгтэй шүү, уух хэрэгтэй шүү гэсэн. Даралт ихсдэг, зүрхний ийм алдагдалтай, зүрх дэлсдэг, цус өтгөрлттэй бол та заавал хэрэглээрэй гэсэн байна. Тий. За тэгэхээр сүүлийн үеийн эмчнэр өдөрт авах D витамина бид нар ингээд дандаа офс суугаад байгаа учраас нарнаас хүртэл авчиж чадахгүй байгаамаа. Та нар нэмэлтээр D уугаачаа гэдэг ааш. Энэ ч юм болохоор тэр нэг кальцийн шимэгдэлтэнд маш чухал. Кальци чинь өөрөө шимэгдчихэж цаашаа босын солилцоо явагдаад. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний найрлаганд нь D байгаа юм байна, K2 байгаа юм байна. За эсгэсэн шар бурсны ханд гэдэг ургамлын гаралтай коэнзим Q10 байгаа юм байна, тийм ээ. Q10 ч юм болохоор зүрхний дисийг сэргээж зүрхний үйл ажиллагаа дэмжих юм ярилга байгаа. За анхаарал уу байна. Бүтээгдэхүүний орц найрлагатай сайтар танилцсан харшилтай хэсгийг шалгана уу. Жирэмсэн хөхүүл болон 21-ээс доош насны хүн эмчийн заавраар хэрэглэх ёстой шүү гэсэн байна. За тэгээ энийг ингээд харахад үнэхээр гоё их орны бүтээгдэхүүн ямар гоё. Ингээл зүгээр ингээ харангууд бүгдийг нь уншиж байгаа хөөх. Бүгдийг нь өөрөө ингээ уншичихна. За тэгээд энэ дээр жишээлбэл бэлтгэлийн найрлагад агуулгах бодисуудыг Монгол адууны зүрх шар бурцхны ферментчүүлсэн бэлтгэл зэргээс гарган авч нимэлт амин тиймэр баяжуулсан болно аа тэр. Гэхдээ зүгээр яг ингээд гадаад юм имийг ингээд уншичдаг бол хичнээн сайхан. Сос харуул зүрхний шигдээс даралт ихсэх, ясны сэрэгжилт, таргалалт, жигшин шидэн зэрэг өснөс урьсан сэргийлэхэд хэрэглэнэ гэсэн байна. За тэгэхээр хэрэглэгчдийн сэтгэл ингэжээ. Даралтын юм уха болсон гэсэн байна. Зүрх дэлсгэ болсон гэсэн байна. Нойрондоо масс сайжирсан гэсэн байна. Яг үнэ зүрхний өвтөг хүмүүс шүн зүрх нь ингээ хурд урд нь цохлоо сэрчдэг тий. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 7277 8889 гэдэг дугаараас авна. Мөн Адуу брэнд гэдэг та крилерч байсан латинарч байсан фэйсбүүкээс бичээ тайх юм бол альбиасны хууц нь гараад ирэх юм байна. За тий. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ. Эрүүл судас хүчрэх зүрхийг танд бэлгэлнэ гэсэн өрөөтэйгээр Equinox хамтарч ажиллаа. Баярлалаа. За баярлалаа. За ихний сонсогч залгаж. 8994 өдрийн мэнд. Ано. За өдрийн мэнд ээ. За. За. Та ер нь хүнд үгүй гэж хэлж чадчих дээ нү. Ер нь баг ховордоо. За, яагаад вэ? Яад гэх юм ер нь бүгдийг биелүүлж чаддаг бэрд шиг хүн үү та ер нь? Тэгэл аль болох тэгэл тэгэл гомдохгүй л хичээж штэ тэгэл за боломж үүтэй цаг цав юу гэхтээ маань багын найз байт юм аа. За. Намайг ингээд ууй намайг их дуудаж авахгүй л сэтгэл хөргөлдөг байхгүй. За.
үгүй гэж хингүүд заа за найзгүй болсон юм байна л да гэдгүүгээр нам бүр амар хатгадаг аахгүй. За тэгэхээр тэгээд жоохон шигэлдэж маргалж байгаа л ч юм уу ингэдэг тэгдэг гэж жоохон маргалж байгаа сүйд энергид очиад авахар л болчихлоо ганц та. Аа. Одоо жишээлбэл та тэр хүнийг хүргэж өгөхгүй байснараа тэр хүн нэрнгээс найзгүй болох гэдэг юм уу? Мэдгүй одоо тийм л юм байгаас намайг тэгэл тэгээ хууд яд надад байгаа нэг хүргээд өгчөөч ингэдэг тэгээд өгөхөөр үгүй ээ анда мэж ёстой боломжгүй гэдэг. Тэнгүүд зааж найзгүй болсон юм байна л да гээл тэгээ. Чи үгүй чигээрээ гүрийгээд хүргэж өгөхгүй байвал чи найзгүй болох гэдэг юм уу? Үгүй мэдхгүй. Мэдхгүй одоо тэгээд. Ягаад үгүй гэж хэлж чадахгүй байгаа гэдгийг ч л тодруулах гэдэг юм л да. Үгүй гэж хэлчихээ чинь тэр хүнээс тэлж жоох сэв суулгах гэж байгаа юм шиг өөрөө юм уу бат гооч байгаа юм шиг тэгэл. За, үгүй гэж хэлэхгүй. Үгүй гэж хэлэхгүй та найзыгаа очиж авснаар өөртөө ажил удаж исэн тохиолдол байна уу? Өөрөө хохирж исэн. Оо, энэ ганц нэг бодол яг байна аа. Тэгээ, одоо чи өөрөө ингээд өөр чухал ажилтай байсан мөртлөө нөгөө найзыгаа эвгүй байдалд оруулахгүй тул чи очиж гэрт нь өргөж өгж штэ. Оо, тэгэл дундар найзтай амжилт штэ. Дандаа тэгээ хайлтад амжилтлал тийг зөвхөлдж байгаа юм чи. За. Чи бол ер нь үгүй гэж хэлэхгүй байсаар агаад үхий гэж бодож байна уу? Мэдхгүй тэгэлгүй хүн юу гоохан шатгалах болов уу тийм. За. За хэрэв үгүй гэж хэлэх болвол яаж хэлэх вэ? Хүнд шууд л үгүй гэж боо. Шууд л үгүй гэх байх та. Юу гоо жагаас хамаархаа заримдаа жоон худлаа шалтгаж тоочмор уу байдж штэ. Худлаа ярмаар ч юм уу завтаа ирж жоон завгүйч гэдэг юм уу тийм үгүй байж штэ. Эхинд тэхүү гэж яц бас хамаар штэ. Дургуун юм уу юм гоохан болол цаа болооч та өгшөн л тэгэл яхс юм бэ гэл тэгэл жоолчтой. За. За холбосон баярлалаа өдрөө сайхан өрөөлөрэй. За баярлалаа. За баярлалаа. Ер нь бол яг л энэ л тэ нөгөө манайхны нэг юм нөгөө нэг нэр төрөө боддог зан гэх юм уу те. За одоо би тэр хүний өмнө ингээд нэг муу юм болчих юм байна гэж бодоод те. За за одоо яаж хийж гал туслахаас та гэж боддог. Ууг нь бол тэр хүн тэгж бодлоо гэ таны нэр үндэд ч нэг актер зөвтөө ч юм байхгүй л те. Яг үнэ. Ууг нь бол гайгүй те. Тийм шти. Тэ. Гэхдээ бусдын өмнө ингээд нэг алавтай юм шиг хүнд туслуулах гэдэг хүмүүс байгаад байдаг байхгүй. Тэгээд нөгөө талаараа одоо хүмүүс зарим хүмүүс болохоор өөрийгөө үгүй гэж хэлэнгүүт юу алдах гээд байна гэхээр за би тэр хүнд ингээд сайхан сэтгэлийн уднаас тусалж байгаа штэ гэж худлаа өөртөө итгүүлээд байдаг байхгүй. Худлангаасаа уг нь бол тэр чин за намайг ингээд бодчихоё гэдэг айцл байгаа штэ яг үүндээ. Тийм. Тийм. Тэгээд цаашаа хүн амьтанд ярьчих вэ. Тийм. Намайг ингээд буруугаар ойлгуулчих вэ. Яг үнэндээ бололтой нэг зүйлийг би бүр баттай хэлье. Таныг хин нэгэнд нэг хүн мууллаа гэдэг таны нэр хүнд ундгуун шүү. Зүгээр л тэ ингээд аа тийм болоо юу гэдэг. Одоо жишээл хин нэг хүн надад цэцэг чин тийм юм байлаа шүү гэвэл би аан гал өнгөрнө. Хизээч би цэцэг тийм гэдэг ингээд дотроо бодоод яваад байна гэж байдаггүй. Тийм шүү дээ. Ерөөсөө амьдрал энэ шүү. Тэгээ ер нь бол ингээд хов зөөж байгаа одоо хов гэх юм уу да тий ямар нэг юм мэдээд дуулгаж байгаа хүний өнцгөөс би дүгнэлт хийнэ гэдэг чи айгу буруу байхгүй. Тэр хоёр хүний харилцаанд би гуравдагч болоод дүгнэлт хийнэ гэдэг чи айгу муухан шүү дээ. Тий. За 89 69 сайн байна уу өдрийн мэнд? Тано? Аа баярлалаа байна уу. За. За. Сайн байна. Сайн л орж ирлээ. Сэдвэн яг юу байсан бэ? Ерөнхийдөө таны залуугийн яриаг сонслоо. Та хүнд үгүй гэж хэлж чаддгүй. Чаддгүй. Ягаад? Ягаад? Ер нь жоохон болж өгвөл нэг өөрөө нэг юм тусалчих. Яах вэ? Надаас юу гарах юм? Яах юм бэ? Над бол би чадчихгүй л шатах юм аа дандаа. За, окей. Аа, мэдээч чадчихгүй хүн болгол тэгдэг. Аа, гэхдээ би одоо яг ингэж чадахгүй байж яагаад үгүй гэж хэлдэг вэ? Хүүхэд гаргаад гэртээ ингэ 3 жил хоцлоо л даа. Тэгээ ингээ 3 жил хоцсон чинь үнэхээр хүнд хүссэн хий чадхааргүй болчт юм байна ямар нэг юм. Тэгээ аргаа бараад яа хүүхдээсээ илүү гарахгүй шүү дээ. Энэ шиг яваад өгөөч, тэгээд яваад өгөөч гэхээр тэгээд чадахгүй байх, хоёр хүүхдэд чадахгүй. Нэрээ наад. Оо, найз нь хүүхдээсээ илүү гарч чадахгүй байм бай. Чадахгүй байгаа гэдэг чинь үгүй хамгийн амар үг юм биш үү, тэ? Шалтгаан, уг нь шалтгаантай үг гэж хэлж байгаа байхгүй юу? Тийм, тийм, тийм. Тэгэнгүүт эсэргээрээ оо, энэ угаасаа дандаа ингэж эсэргүүцтэй, угаасаа дандаа үгүй гэдэг. Эсвэл 3 жил бүр амар мэдэрч ийн л даа. Төрсөн ихч мээн утлаа наач яста бүх юмд явдгүй дандаа хойрсоод тий.
байхгүй. Одоо үгүй гэснээрээ баг ингээ буруутан болоод үлдчихэж байгаа үе байна одоо. Одоо жишээлбэл таны хувьд нэгдүгээрт хоёр хүүхэд ч мэдтэй. Тийм шүү дээ, мэдээд миний үг. Хүүхэд ч шүү дээ. Яг хүүхдийг мань хараад өгдөг хүн байвал яг тэ харуулах хүн дээр үлдээчээд тусалж дэмжих юм байвал явчих болно шүү дээ. Тэгэхэд үнэхээр харж хүн алга надаа нөхөр ажилласан. Хамгийн айтайхнаар үгүй гэж хэлэх арга чинь юу юм? Хүүхд тарах хүн алга. Аа тийм тий. Би өнөөдөр яг тэгдэг. Одоо жишээл ингээд найз нөхдүүд янз янзын уулзалт зөвлөгөөч гэдэг юм уу? Янз янзын болон. Тэр хүүхд тарах хүн алга очиж чадахгүй. Би одоо яг ингээд хүүхд тарал одоо хүм ээжүүд аявуух ятчих хүүхд тараад гэтээ сухаар хүмүүсийн цан аймаг танигдсан байна. Энэсээ болоод найзууд маань шигшигдээд ирдээ. За найзууд дундаа бүр ахтуус маань хүртэл шигшигдээд ирдээ. Зөв зөв. Оо наа угаасаа дандаа үгүй гэдэг юм. Ялцгүй нэг 3 жил үгүйгээ явцлаа л та. Таны хугасаа ойлгохыг хүсэхгүй байгаа, таныг ингээ хүүхдүүдийнхээ хажуунаас холдож болохгүй, хар хөнгүү байгаа гэдэгч ойлгохгүй байгаа хүнийг та ингээ бодоод ах шаардлага гарна байна уу? Тэгээд ингээ бодоё гэхэд тэр уусуудын эсрэгээрээ би болгоод би ч гэсэн хүүхдтэй ахтай хийгээд болоо л исэн, явах үедээ яваа л исэн гэж ярих. А эсрэгээрээ тэр хүмүүс хүүхдтэй хар хүнтэй болоод яваад байгаа байхгүй юу? Тийм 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 тийм. Гэхдээ намайг хар хөнгүү Итгэрэд яг яагаад гэдэг вэ? Мэдэхгүй. За ойлголоо. Ер нь бол гэхдээ нэрэ хүүхд тарах хүн байхгүй байна ч гэдэг юм уу. Хамгийн нөө нэг хүүхдээсээ илүү гарч чадахгүй шүү найзна гэдэг чинь бол айгүй гоё татгалзах үгүйх гоё шалтгаан байна. Гоё шалтгаан гэдэг тийм яг үнэгээр хэлж байна шүү дээ. Тэгэд битгий санаа зов. Наадах чинь ингээд дуусчихдгийн шүү. Тэр үе чинь дуусчихдгийн. Тэгээд дуусчихдгийн. Энэ үед хэзээ нэгэн удаа дуусаад ингээд илүү гарна шүү. Баг тийгээ яваад байна гэж байхгүй. Зүгээр тэрэн дээр ингээд би одоо хамаатан садангуу найз нөхдгөө болохгүй болох гэж байна удаа гэж битгий санаа зовоорой л гэж хэлж байгаа шүү. Тэг. Баярлалаа. Холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. А нэрэ тийм юм байна те. А би бол маш олон хүмүүст байдгаа. Маш олон хүмүүс тэгдэг. Хүүхдээ харах хүн байхгүй одоо жишээл бид нар ч ингэдэг нэг найзуудаар зал авдгээ. Хүүхдээ харах хүн байхгүй өнөөдөр найз нь очиж чадахгүй бид нар айгүй сайн ойлгодог. Тэж хизүү ч те. Хүүхдээ харах хүнгүй байх ч одоо яах юм тийм ч те. Ирээс ирээс сайн байна өдөр минь. Ой сайн байна уу. За. За үгүй гэж хэлж чадчихна уу? Оо хэлчихдээ шүү дээ. За. Над чиг муу хүн байхгүй хөө би дандаа үгүй хэлчихэж тээ. Яагаад муу хүн болох ёстой гэж? Гэхдээ тэгэл одоо хүмүүсийн хандлал тэр юм шиг тэгэл намайг муу гэж бодно уу сайн гэж бодно уу хамаагүй байхгүй тэгэл. Угаасаа эхлээл нэг одоо би одоо ямар тэр хүмүүсийн өмнө амьдарч байгаа ш тэр хүмүүс миний өмнө амьдарч байгаа ш нэг хүн өөр өөр юм гэсэн асуудалтай байгаа томч байж ичгч байна. Тэгээд нэг тийм юм чинь одоо юу юм тэр хүн одоо нэг өөр их асуудал шийдэх гэл тэгэл хин нэгнээс юм заавал гоохч тааж байна шүү дээ. Аа. Яг нэг нэг зарим нэг хүмүүс жоохон бодлоодлах та найс нөхдөг болдог ч юм уу тэр хамаатан садан одон байхгүй ч юм уу тоодох ч юм уу тэр ямар амаатай юм. Тэгэл нэг ерөөсөө яг миний боддог юм гээд зүгээр хин нэг чиний өнөөс ерөөс амьдраагүй чийл амьдарч байгаа юм чинь тэгэл. За тийм хамаа өгдөг шүү дээ. За шууд үгүй гэж хэлэхээс гадна өөр ямар эвтээхнэр нэг ингээд хилчдэг штэ. За энэ удаа төгсөн чи амжихгүй нэ ч гэдэг юм уу те нэг ингээд нэг эвтээх үгнүүд байдаг та. Тийм ямар үг байна? За яста мэдхгүй. Эхлээд яхаа би зүгээр нэг үгүй мүгүй гэхдээ жоохон санаа зовчих юм хүмүүс шиг тэгдэг байсан. Тэг сүүлийн нэг 4 5 жил орчих бол зүгээр л үгүй бол үгүй гэж амжихгүй нэ ч юм уу ойлгохоорой л гэж хэлчихтэн. Тэгээд ярам нэг нь ойлгон л зойлохгүй нь тэр л үү тэгээд ойлгохгүй нь явуул зойлох нь үлдэн л үү тэ яг хөө нөгөө талаараа нөгөө нэг яг хөө олон найз нөхдөд ах сайхан тахалтай яг хөө яг юм их юм дэр үгүй ч юм ингээд хэлээд тахаар хүмүүсийн нэг айдаг юм найз хөө олчлоо ч юм уу тэгээд нэг бодлын найз амир цөөхөн бахтай амьдрал амар амар байдаг шээ үгүй гоо зүгээр үгүй гэхийг ойлгодог олон найзтай ч байж бас болно. Бас тийм. Тийм, дүүнэс шулуутай ингээд манайхад зүгээр нийтлэг боддог юм бол ерөөсөө үгүй хэлэхэд энэ надаа үгүй гэлээ ч юм уу нэг өшрөхдөг ч юм уу яадаг ч юм. Одоо хайрцаг байдаг болохоор гэдэг. Үгүй гэдэг үгийг хүн хэлэх ёстой гэдгийг ойлгох хэрэгтэй байна тийм хэдүүлэ. Харин шүү дээ ер нь бол. За, холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аа, баярлалаа. За, тийм. Би зүгээр би нэг ингээд урх сарн дээр айгуусаа анзарч ирсэн байхгүй.
хүүхд ингээд нэг өсч явж байгаад нэг хитэн настаач баг 3 муравтаад байв. Хил орсныхад дөнгөд дараах нар кент нэх үгүй гэдэг болчтэй. Яг ингээд яг оновчтой хэсэг дээр тэ ингээд миний охин хаал байдаг ингээд үгүй гэдэг ч юм уу тэ ингээд яг тодорхой хэлж чаддаг тийм нэг үе гарч ирдэг хүүхд жижиг хүүхдэд. Тэгээ би бүр айгүй гоё охиндоо зориулад нэг юм бичсэн. Миний охины хэлж чаддаг үгүй гэдэг үг. Энэ үгүй гэдгийг нь тэ ингээд зөв үед хүүхд үгүйгээ хэлэнгүүт бид нар урамшуулж ах хэрэгтэй гэх тээ. Тийм зөв миний охин ийм үедээ үгүй гэдгээ хэлжээ. Энэ тэ том болсон хойно тэр хүүхдэд айгүй хэрэгтэй гинэ. Одоо юу гэдэг юм нөгөө үгүй гэж хэлчих сураагүй хүн чинь янз нзын ингээд нөгөө нэг одоо нөхдүүдэд да уруудтагтай явчихдаг. Ингээд дөвөнд нь тэ нөгөө үгүй гэж хэлж чадахгүй байсаар ага дөвөнд нь явчихдаг. Тэгвэл тэгэд ээж аав нь багд нь үгүй гэж хэлэх нь зөв тий үгүй гэж хэлэх хэвээр газар үгүй гэж гээд урамшуулсан тохиолдолд хүүхд чинь том болсон хойноч тэр рефлекс алдааг байдаг. Үгүй би та нартай нийлж шоудахгүй гэж хэлж сурдсан байна л да. Тийм тэгэхээр миний охины хэлж чаддаг үгүй гэдэг үг гээд би нэг тийм биччихсэн. Тэгээд тэрийг аа миний охин дандаа ингэ хэлж байгаараа амьдрал чи ингээд янз янз шүү те. Зарим нэг үед бол заавал ингэ зөрөгтэйгээр үгүй гэдэг гээд хэлчихэж байгаарэ гэдэг биччихсэн. Гэнт санаанд орлоо сая тий. Нэрээ надад бас нэг тохиолдог зүйл нь энэ нөгөө ээж аав эцэг хүүхдүүдийн хооронд үгүй гэж хэлэх маш хэцүү байд юм байна. За бид нар найз нөхдөдтэй хамт олондоо бол өө үгүй гэдэг амрахан хэлчих чаддаг байлаа шүү дээ. А гэтэл ээж аавдаа тэр болгон үгүй гэж амрахан хэлж чадахгүй шүү дээ. А гэтэл яг ингээд өссөн болохоор бидний одоо жишээлбэл би чинь 30 настай хүрчлээ. 30 жил үгүй гэж ерөөсөө би ээжтэй хэлээгүй байжгаад гів гинтгэн 30 нас хүрчээд үгүй гэхлээр нөгөө ээж аав мэс тэхөө хүлээж авдаг юм байна. А эн чинь тустай хувь хүн болсон юм байна шүү дээ гэдэг хүлэн зөвшөөрдөг юм байна. Хэцүү байсан уу байсан. Гэтэл би бол одоо мэдээж ээжтэй ингээл ээж бол надаас их хөвчлөө унаал асуна л да. Хийшээч үргэдэг өч хийшээч үргэдэг өч гэд. Тэгэд боломжтой үед нь бол үргэл өгдөг яаж хийж байгаа зөвхөн. Тэгээ би ээж тэлдэг баг. За ээж найдвартай нэг 7 хоногийн өмнө үдээлж гараа гэд. Тэгэд юу илч юм бол одоо би жишээл ингээ байнга эфир сууж идэх хүн яаж ээж туслах юм тийм. Тэгээд одоо манай ээж ойлгодог болсон. Эхлээд айгүй ингээл нэг юм гомдоод үлдчихэж байгаа юм шиг санагдаад эвгүй л байгаад ихтэй л байсан л та. Гэхдээ ингээ ойлгуулж хэлээд ээжээ би чи ингээ эпир сууж идэх хүн те. Намайг чи ингээ уус аран даяар сонсож байгаа. Таныг тийшээ өргөжөх гээд хүүний эпир тасалж болохгүй болохгүй гэд ингээл ойлгуулж хэлчихэж одоо ойлгодог болсон манай ээж. Би бас сүүлийн 2 жил ерөөсөө ээжийнхээ өгнөөс гарч үзээгүй юм бэлээ. Тэгээ ээжтэйг ерөөсөө маргалдаж үзээгүй, ээжгээ гомдож үзээгүй байжгаад сүүлийн 2 жил яг ингээд ийм эфирийн ажилчин бас хүнээс аягүй цаг зав шаарддаг юм байна шүү дээ. Тэгээ ингээд өглөө ажилдаагаар явсан дараа ингмээр байна, тэгмээр байна гэх юм бол ингээд жинхнээсээ ойлгуулж илээ. Сүүлийн 2 жил яг ойлголцож байгаа. Тэгээ дунд нь дуугаа хурааж үзлээ, ярихгүй байж үзлээ. За бүр тисгэ байгаад хилж үзлээ, учирлаж үзлээ тий. Сүүлдээ яг хилээд ахаар ойлгочд юм бэлээ. Одоо бол харьцангуй миний ажлыг ойлгодог болсон. Тийм. За эфир утас 7777 3783 7777 88 гоч 8877 өдрийн мэнд. Өдрийн мэнд. За сайн байна уу? Сайн байна уу өдрийн. За хүнд үгүй гэж хэлж чадчихна уу? Аа яа хүнээсээ шалтгаалж байна. Аа яг үгүй гэж чад үгүй гэж хэлж чадахгүй үндэ бол бас хэцүү шттэ. За тийм өчтөрлөхэд одоо ингээл би нөхөртөө хамт хороолол руу явж нэг юм юм бараа хямдарсан байхад нэг хүн тэгмээн надаа ингэ өөрөлт бичээд өгөөч ингэ туслаад өгөөч гэхдээ би одоо бид нар нөхөртөө ингэ тэр хүний хүлээгээд өөрөө бичиж өгчөөд хороол ороод ингэ нөгөө юм авах гэж дууссан байгаа байхгүй юу. Тэгэхээр бас тийгээд бас нэг яг өчтөрхөн нэг тийм үгүй гэж хэлж чадаагүй байхад төлөө. Яагаад үгүй гэж хэлж болоогүй? Би тийм ээ чадахгүй юм чи. За тэгвэл хүрээд иртэй гээл. Тийм байна, тийм байна, тийм байна. Ер нь бидэрт нэг тийм нэг нэлхүү зам байна тий. Зүгээр ингээд үгүйгээ хэлчих бол айгүй буруутан болох гээд байгаа юм шиг тийм мэдрэмж төрөөд идэг тий. Тий, харин тийм туслахгүй бол болохгүй. За энэ хүн чинь болохгүй дээ гэж бодлоо. Зарим хүнд бол би за боломжгүй байна. Би одоо тэнд явж гин, энд явж гин гэж худлаа ярьдаг ч юм уу. Зүг. Нэр үгүй гэж худлаа ярьна гэдэг чинь бол үгүй гэж хэлэх нэг туслах арга юм байна тий. За уучлаарай би өмнө говьд явж гэн шүү. Үнэхээр чадахгүй шүү. Сад өөр газар байж ивэл тэгэл оо би тэнд явж гэн энд явж гэн. Тэгсэн чи гэрээсээ гараад харж ил яг уу. А би сая өмнө говьд ирсэн шүү. Хамгийн гол боломжгүй газар гэсэн мэт тий автобус идэг байхгүй юу? Тийм ээ тийм. Хөө донгор олон хүн харж идэг те.
Тэгээ нөгөө зарлагын баглагын тэнд явж ингээ хэлээд үү. За. За, хэлсэн баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэ. За, баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэ. За. За, яг тийм л юм байна. Бид нар ерөнхийдөө жоохон нэрлэгээ л өгд юм байна. Тийм. Тэрнээсээ болоод заримдаа өөртөө хохироод өгд юм байна. Нэрлэгээд ихээс илүү жоохон айгаад л өгд юм шиг үл. Үгүй яг тийм ээ тийм тийм. Яг одоо шууд шударга үнээр нь хэлэх юм бол тэ за энэ хүн намайг муугар бодчих байх таа гэх. Тэгээд намайг муугар яриад явчих үедээ гэдэг айдсан л ингээд өгд юм шиг байна тийм. Тэгээ би найзгүй болоод найзын хүрээллээсээ гараад ганцаараа үлдчих үедээ. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MG Motors Mongolia хамтарч ажиллаж байна. За, Английн 100 жилийн түүхтэй MG автомашин гэж брэнд байгаа. Та бүхэн одоо Англинд MG гэд Google дээр хайгаад үзвэл гараад ирнэ. Яг гараад ирдэг. За, энийг бол Шанхайд угсардаг ийм үйлдвэр нь хятадын хамгийн том автомашины үйлдвэрлэгч болох Saic Motors байхгүй юу? За, Saic Motors-ын үйлдвэрлсэн машинуудыг Монголд MG Motors гэдэг Motors Mongolia гэдэг компани оруулж ирж байгаа. За, энэ машинуудын үнийг та нар сонсвол урдчлагаа нэм болов гэж бодож магадгүй. Энэ урдчлагаа нь биш шүү. 0 гүлттэй 2023-24 оны загварын чоошин машиныг таны шууд аваад түлхүүр түлхөө дасаагаад унаад явах үн чинь энэ юм байгаа. Гаднах гэлгаруудтай наавна гэсэн. Тийм. 35 сая, 40 сая, 45 сая, 75 сая. 95-135 сая төгрөгөөр тухайн машин одоо седан загвараас эхлээд мини джип, джип ангиллын машинуудыг та ийм үнээр худалдаа авч унах бололцоотой. Тийм. 2024 оны шинэ загварууд баталгаатай зээлийн нөхцөл байгаа. За, T-км-ийн гүйлттэй гэж байна. Тэгвэл өнөөдөр бид хоёр ямар машинуудыг онцолж ярих юм гэхээр RX8-ийн дараагийн загвар болох RX9-ийг онцолно. За, мөн ZS Comfort Standard гэдэг загвар нь 40 саяын үнэтэй. ZS Comfort Comfort гэдэг нь 45 саяын үнэтэй тийм ээ. MG ZS Standard нь 40, MG ZS Comfort нь 45. За, энэ гурван машин гурлаа. Машиныг энгийн G гэдэг чинь яг тэр шиг байхгүй. Стандарт гэдэг нь энгийн, комфорт гэдэг нь G нэг ойлгочих. Тийм, ZS стандарт нь 40 сая, ZS комфорт нь 45 сая шүү. Энэ гурван машин гурулаа автомат хөдөлгөөртэй. За, надад нэг таалагдчих байгаа зүйл нь юу гэхээр ерөөсөө бид нэр ямар машин унмаар байгаагаа хүссэн өнгө, модель, опшн тоогоор захиалга хийх боломжтой. Одоо жишээлбэл салаан нь ийм өнгөтэй баймаар нь штэ гэ би өөрөө хүссэн машинаа захиалчих боломжтой гэсэн. Тэгээд дээрэс нь мэрсэн инженерийн баг ардталт нь маш том баг ажиллаж байгаа учраас миний машинд ямар нэг юм боллоо гэвэл би инженерүүдтэй хамт чинь за тэгсэн чинь миний урдаас оо энэ сэлбэг нь хэрэгтэй биш үү гэх юм бол би одоо мөнгөийг нөгөөд тэр хүмүүсээрээ захиаллуулад 14 оны дотор Улаанбаатар хотод сэлбэг нь хүрээд ир. Олон хятад машинууд Монголд ороод ирцэн албан ёсны эрхтэйгээр орж ирж байгаа. Хүмүүс хятад машин гэхлээр ийм нэг юм төмөр муутай наад чинь нэг өстө нэг удаагийн аяг шиг юм байгаа штэ эдгэр гэж яриад байдаг. Тэгвэл энэ MG брэндийн автомашинууд бүгд ганг хийц буюу сайжруулсан төмөр бүтцтэй гэдгээр онцлогтой шүү. Тийм. Тэгээ бүр Евро N буюу тий аюулгүй 5 од бүхэн үнэлгээтэй. Аюулгүй одтой байна гэдэг чинь энэ угаасаа гаднах хийцэн ган. Тэ энийг бол хэн нэгэн арийн хаалгаар өгдөггүй, энийг бол олон улсын стандартын дагуу өгдөг ийм од байгаа шүү. За, зээлийн хувьд банк болон банк бусаар зээлээр гаргах боломжтой 30-96 сарын хугацаанд гаргана. За, ингээи 2024 онд нийлтийнсэн 4 машиныг та хаана хана очиж үзэх боломжтой гэхээр Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо Эдү кампус хотгон дотор Global Motors-ын шоурум нөгөө. 2 дугаар салбар нь Хаанвал дүүрэгт Гоё гişмэрийн үйлдвэрийн эсрэг талд Global Motors шоурум байна. За, 3 дугаарт нь Сөнгөн найрхан дүүрэг бидний хэлгээр автодалтааны төв буюу 22-ийн автодалтаа гэж ярьдаг тийм ээ. 22 дээр бас нэг шоурум байна. Очоо сууга жолоодоод тийм ээ бүр гараараа илж таалаа тэр нэг гоё гаднах хийцийг нь харах. Аа, компьютер дээр нь бүх юмнуудыг нь үйлдэлийг нь хийлгэж үзээд. Тийм. За, Global Motors CGM-н гэсэн вебсайтад болон Facebook-ос MG Motors Mongolia гэдэг хайгаараа аль бие усны хуудас нь гараад ирэх нь байна. Борлуулалтын алтан дугаарыг хэлье. За, тэмдэглэж авах бол тэмдэглээд аваарай. 9-2-74-46, 9-7-75-48, 9-2-59-48 гэсэн дугаарууд байна. За, баярлалаа. За, баярлалаа. За, өнөөдөр бол бид нар хүнд үгүй гэж хэлж сурах шипигээ хуваалцсан яа гэж ийм сэдвэр ярьж байгаа шүү. 987 өдрийн мэнд. За, өдрийн мэнд. За. Сайн байна уу? Сайн байна уу? Хүнд үгүй гэж хэлж чадж гэнэ үү? Яг нь сүүлийн үед чаддаг болоод байна да. Одоо ер нь чаддгүй талын үнэлтэд бич. За. Яагаад чаддгүй байсан юм? Гэвч би ч бас настай ээжтэй тэгээд хүүхдүүдтэй тэгэл хүүхдүүдийн асуудлыг бас ээжээ нэг тийм юмд яваад дээ тийм юмд яваад дээ тэгээд ер нь нэг эмгтэй хөвгөл их тийм штэ уг нь дотроо уур уур байлаа байхгүй юу
тийм чи нөхөн машин та уг нь ингээ өөснөө явчихул гээд тэгсэн нэр бас тэгэл чадахгүй тэгэл яад. Тэгээд одоо сүүлийн үед тань нөгөө үгүй маа чи асуудлыг шийдэж өгөөд байх тусам наадвар чи шийдүүлээ лээ. Тийш тий. Өөрөө шийд гэж одоо хэлж сур гээд. Тэгээ ерөн сүүлийн үед одоо хаяа чи ёо ээж ингээд ийцэн байна чад амжихгүй нэ одоо яаж гарах уу гээд. Тэгээд за ор тутны хүмүүсийг орхи. За найз нөхдийн хүрээнд яагаад байна? А найз нөхөд яах вэ нөгөө оо читэж яах юм бол би очдгоо угаасаа намайг дууддаг ч үгүй дуу. Шээ ооч итгэлээр яраагүй. Одоо кент ингээд чамаас тусламж хүсвэл. Яг үс бүр юм дээр булганц юм дээр явж өгнө өгнө. Боломж байвал би ч гэсэн туслая штэ. Тий явж өгнө штэ. Тэгээд боломжгүй байгаа тохиолдолд яаж эвтэхнэр өгөө гэж хэлдэг. За я истэй юу гэдэг вэ? Одоо би одоо сайн мэдэхгүй ма яа. Тэ боломж алгаа найз нь одоо тэнд гэж хотлаа хэлж хаад. Аа. Юу гэдэг нэг гайгүй манай найз нь тэгээ. Чука те. Тий чука. Чука. Аа. Өгшин ч өлсөд болдгүй ч нэг айтайхан өхрийн өвчтөд цөв аваад манай ажил дээр одоо аваад ирээч өгшөө. Монгэ фитчих яа тахиад тавч. Гүг би тэгж чадахгүй байна харин. Миний өгшин нэг аваад ирээч. Одоо тест яг хийчих дээ. За за ингэж л яг гэртээ хэвчих дээ л гэдэг юм байна те. За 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 за. За яг би өөр хүндэл цахихаас та одоо. Өдрийн сайхан гөрүүлээрээ. За за за. За. Гих мэдчлэн л явах нь шүү дээ. Тийм байх тийм байх. Зүгээр одоо ер нь бол би одоо жишээлбэл чука ингээл цөв авчирч өгөөгүй төлөө би чукаг юу ч гэж бодохгүй байхгүй юу. За за хөрхий завгүй байгаа юм байна. Өөр хүнээс гуйдаа л гэж бодно. Тийш дээ. Тэр л байхгүй тий. Гэртээ хөвтж байгаа юм байна. Улаанбаатар хотын төвжрэл ямар үлээ. За миний төлөө найшаа ирдэг. Би нэг үсний төлөө энэ хүн гэрээсээ гараал найшаа төвжрж идэг. Төв байгаадаа гэж бодчих болж шүү дээ. Аа. За дараагийн сонсогч 86 өдрийн мэнд. Оо сайн байна уу? Сайн байна уу өдрийн мэнд. За оо астай тапан богд өн өдрийн мэнд. За энэ хүн хэрэг хүүхүү гэж хэлж чадчих. Багтаагүй байгаа гэхгүй. Амжигаа өгсөн үү? Сайн байна уу? За хүмүүст өгөө гэж хэлж чадчих нь уу? За одооноос сэрэнгээд хэлэх гээдэг болчиход байна. За одооноос л нөгөө нэг ингээд би чинь байгууллагат мужаа хэд гэдэгэл хүн болгон хатуу хамаатан садангаас гадна нөгөө нэг гадны найс нөхөдгөө бизнес хийх болсод ингээд давхуудаал юм хийлжих бол. Яг тэгдэг. Яг үгүй. Байгууллагат бүгдийг хийдэг нэг хүн байдаг ш. Тэр нь юм байна ш өөрөө ч. А нэг юм хийд дуусааг байхад нэг нь заасчод нааша чааша гэж ингэдэг ш. Тэгэхээр нэг хүнийх нь юм жаах алдаа туцагдталтай нэг ийм хагас дутуу юм болчихгоор байдаг. Тэгэхээр нөгөө улсууд ч заа хоёр галтай энэ одоо тэрэнд болохоор тэгж хийчаад энэ инглээ мингээгээ сүулт нь жихэнд биш чихний цаа ханны цаагаар тим юм яваад байдаг байхгүй юу? За. Тэгэхээр одооноос үүнхээр нэг юм дуусгачаад дараагийн юм дорно. Одоо ийм ажилтай болохыг биш намжихгүй нь л гэл. Үгүй гэж хэлээд та найзгүй болсон тохиолдол байна уу? Яа, үүнхээр тэлгэсэн гэсээгээ алга болчихдээ шүү. Яг тэ ингээд хүн хүн чинь ингээд хүнд хэрэг болох терэл гинт гарч ирдэг байхгүй юу? Найз бол. Хэрэггүй байхад ингээд чиний хажууд байгаад байхгүй шүү дээ. Зүгээр ингээд та хэрэг болоогүй тэр хүн чинь найз хэвээрээ яваад байхад та нөөдөгч намайг туслаагүй болохоор алга болчлоо гэж бодоод байгаа юм шүү. Гүү тийм байхгүй л. За за за. За за тэгвэл явах хүмүүс энэ явуулгүй шиг. Нэрээ туслаагүй төлөө яваад өгдөг бол туслаагүй төлөө яваад өгдөг бол одоо явж л байгаа хэрэг. Тийм явж л байгаа хэрэг. Аа. Өдрийн сайхан гөрөөлөрээ. За. Хоёр дахиад холбогчлоо нүд. Аа, өдрийн тий. Тийм үү. Тийм өглөө 5 мэд гэдэр албац. За, за, за. Дараагийн сонсогч 80 тэгнэм өдрийн мэнд. Бана. Өдрийн мэнд. За, үгүй гэдэг үгийг хамгийн одоо ахтайхнаар яаж хэлдэг юм бэ? Аа. Тэр бол тэгэл нэг давгүй байл тэгэл эргээ яриал. Яри гэдэг чинь бол ерөнхийдөө нэг давтаа болж байгаа эргээ яриал. За би ер нь худлааш хөгшөн гэсэн ойлголт бол болоод байна тий. Яри гэдэг бол нөгөөдгүн ч гэсэн тэрийг ойлгоод байна уу тий? Тий одоо тэгэл буцаад эргээ ярихгүй юм ч бодлоо. Чи бол үнэмшчих тийм үү?
ярих юм байна гэж бодчих юм уу цэгий. Гүгү яри яри гэдэг үгээр айгүй гоё ахгүй юу? Би үнэхээр ярих хүнрүүгээ л яри гэж хэлдэй. А тий яригээ хилэнгүүт хүмүүс энэ буруу ойлголтоос болоод намайг татгалзаж ингэ бодчихдог байхгүй юу? Одоо тэгвэл нийтээрээ бол бид нар яри яриг бол зараад чи хотлаа юм байна дөө. Мөрж нь штэ яри яри гэж чинь. Зөө зөө ингэ бодчихж байгаа юм уу? Бараг тэгж боддог байна. Тэгээд яри яри л гэдэг. Эргээ яри яа хотлох ёс. Аа. Та нар одоо гоо яг одоо хариугаа хэлэх хэрэгтэй байна гэж одоо энэ ч болохгүй шүү дээ. Чи яг тийм юм уу үгүй юм уу? Жохон завгүй байна эргээ яриа. Ахаа дээрээ хэлчих юм уу те? Жохон завгүй байна гэж хэлчихээ дараас нь яриа гэж байгаа бол энийг охио ойлгоно. А тийггүй за эргээд яриа гэдээ ингэ туцаа тасалчих юм бол нэрнгээсээ би хүлээх гээд байгаа байхгүй юу? Яана. Бизээч ярихгүй шүү. Таамар үгүй гэдэг шууд хэлчих чи хэлчих. Би хизээч ярихгүй шүү. Би зүгээр л тэг ингээд шууд үгүй гэж хэлж чадахгүй байгаа учраас л яри яри өгшөлтэй те. Одоохондоо тий ингээд ингээл. Хаа. Хизээ байна уу? Хизээ байна. Аа за. Муха ойлгомжгүй байна та нар. За за баярлалаа. Холбогдсон баярлалаа. Өдрөө сайхан өдөр. Тэр юм байна уу? Яри яри ч гэх юм уу те. Маргааш эргээгээд хариу хэлхийн айдр гэдэг чинь бол ер нь үгүй л гэдэг нь л нэг хөвлөр шүү дээ. Мэдхгүй. Би бол тэгэж бодохгүй л юм гэхгүй. Чи одоо мэд боддог болно. Аа тийм. Би тийм үү хүмүүстэй тааралдахгүй байгаа гэхгүй. За за за. За өнөөдрийн нэвтрүүлгүй ихтэй хамтран ажилласан MG Motors Mongolia баярлалаа. За мөн Ирүүл судас хүчрэх зүрхийг танд бэлгэлнэ гэсэн үрэтээр Econox хамтарч ажилласан баярлалаа. Сонсогчдоо өргөжлүүлээд 16 цагаас радио мэдээг үлээн онцоосорой. 16 цаг 10 минутаас гэрлэгч анжгаа 2 400 шүгэ нэвтрүүлгийг хүргэнэ. Баярлалаа хаа. За баярлалаа.